Төхвөр юм. За, нөгөө Завхан аймгийн Их сумын алдартай шар тоосонд хайрсан 70 давхартай хуйшүүрэх юм уу? Болохгүй болохгүй ингээд. Шар тоосонд хайрсан 70 давхартай хуйшүүр тий. Шар тоостой 70 давхар хуйшүүр. Giant хуйшүүр аа. Энэ одоо ингээд энгийн хуйшуурыг болвол хэдийд нийлүүлсэнтэй тэнцүү гэж үзэх үү? Оо яг нэг 5 6 хуйшуурны дайны лавч байгаа. Тийм байгаа тий. Гэхдээ нөгөө нэг шар тостой болохоор бас нэг Тий. Тий. Зүгээр энгийн тос шар тос гэдэг утгаараа бас алдартай байгаа юм тий. Яа за. За ингээд хоёр хүн хуваагаад нэгийг идэхэд хангалттай гэж байна. Гоё эргүүлэхээр нь дахиад. За тэгье тий. Аа арай ч эргэж болоод. За. Том болохоор ингээд тий. нэг дугаанд нэгийг л хайрдаг юм тий. Тийм байх тий. Хайрсан нь одоо энд байгаа шүү дээ тий. Хайрсан байдлаараа бол юм биш тий. Энийг яг хоёр хүн энийг идэж бас барах уу? За, ингээд хойшроо идлээ..